За Улаанбаатар хот баруун хойд зүгт харагдаж байна. За бид нар Баян-Зүрх уулан дээрээс хайрхны оргил дээрээс энэ бичлэгийг хийж байна. За ингээд наашаага туул голын сав газраа ингээд дагаад харах юм бол за ингээд энэ хойшоогоо нэг гачуурт дээр харагдаж байгаа. За одоо яг тэр камерны голд харагдаж байгаа тэр нэг застай мөн засын цэвэрлсэн харагдаж байгаа тэр газар чинь дэлхийн цэцэрлэг түрээлэн Монголд гэдэг төрийн бүс байгууллагын нөө мод тарьж байгаа тэр газар байна. За ингээ хойшоогоо Монгол юу лээ ийшээ чи Монгол шилтгээ дээр харагдахгүй юу? Тийм баха. За ингээ тэр. За ингээ ийшээ Баян-Зүрх хайрхны орой дээрээс бид нар бичлэг хийж байна. За ингээ өнөөдөр нар мандаж байна. Баба. За ингээд. За дахин дэлхийн цэцэрлэг түрээлэн Монголд төрийн бүс байгууллагын мод тарьж байгаа газрыг нэг харъя. За тэр доор харагдаж байна.